Ада өхнийх өдрийн амгалан айлтгая. За би түрүүн хилцүүлгийн явцад тодорхой санал хэлсэн. Ястай сахилга хариуцлагын байнгын хороноос засгийн газар руу албан тоот бичиг илгээсэн. Төрийн албан хаагчдын ястай сахилга хариуцлагын тухай энэ хуулийг одоо яралтай батлах ийм шаардлага байгаа маа. Тэгэхээр зэрэг энэ дараалалд оруулах тухай юм тодорхой санаалаа хэлсэн. Улсын хурлын дарга, зандаа шитар засгийн газрын хэрэглэх газрын дарга байхдаа Дэлхийн бусад улс орнуудын сайн жишиг дуршлаг түүнчлэн нэлээн томоохон одоо эрдэмтэд судлаачдын хүчийг дайжлаад энэ хуулийн дээр нэлээн ажилласан байгаа. Тэгэхэр зэрэг энэ асуудлыг одоо оруулж өгсөн үү гэдэг нэг ийм асуудал. Ерөн засгийн газар энэ хуулийн зүйлийг тэндээ сайтар нэгтлээд их хурл руу оруулж ирвэл засгийн газараас орж ирвэл зөв зүйтэй гэсэн ийм одоо байр суурьтай байгаа юм. За бид нар энэ 20 оны 9 сарын эхний өдрүүдэд 3 өдөр одоо улсын хэмжээний төрийн албаны ёс зүйн зөвлөлүүдийн нэгдсэн семинарыг зохион байгуулсан. Эн дээр одоо энэ тухайн асуудал бол яригдсан. За сүүлийн өдрүүдэд ч гэсэн өрнөж байгаа үйл явдал бол төрийн албаны бүх шатанд ёс зүй, сахилга хариуцлагын асуудлыг эрсдэл дэвшүүлэхтэй холбоотой энэ асуудал бол үнэхээр хурцаар тавигдчихж байгаа. Өмнө нь батлсан бүх одоо өнгөрсөн хуулийн нэмэлт өөрчлөлтөөс хэсүүлээд бүх хөтөлбөрийн бодлогын баримт бичгүүдэд бол энэ одоо асуудал зарчмын хувьд зүйл зав. Өмцөөр асуултанд орлоо. За Батэрдэн гэшүү маш чухал асуудал хөндөж байгаа. Үнэхээр одоо чухал асуудал байсан гэдгийг сая одоо өчигдөр уржигдэр болсон үйл явдлаас харагдаж байгаа. Төрийн албаны улсын хурлаас ах болоо засгийн газаргээ бүх шатандаа дээрээс ах болоо дунд доош бүх шатандаа энэ сахилга хариуцлага ёс зүйн асуудлыг шийдэх ёстой. Бид нар 2011 онд ашиг сонирхлын хууль баталсан. За дараад нь шилэн дансны хууль баталсан. За мөн одоо бас улсын бүртгэлийн багц хуулийг баталчдаг хөрөнгө орлого одоо бүх одоо компани хувьцаа бүх юм нийл тод байдаг болсон. Ингээд үндсэндээ асуудал бол зихцэрч байгаа. Одоо доошогоо бүх шатандаа энэ 200 мянган төрийн албаагчийг сахилгатай байх, хариуцлагатай байх, ёс зүйтэй байх, төрдөө өргөсөн тангарагтай бас үнэнч байх. Төрийн албан хаагч бол одоо ард түмний дарга биш. Төрийн албаагчлыг ард түмэндээ үйлчлэгч байх. Энэ асуудлыг шийдэх ёстой. Төрийн албаны хуулиар бол үндсэндээ төрийн албан хаагчдын одоо ажиллах нийгмийн баталгаа, ажлынх нь байрны баталгаа, ажлын байрны хадгалах хамгаалалт гэд олон одоо үндсэндээ бол төрийн албан хаагчийн одоо иргэцэн нийгмийн баталгаа хамгаалах чиглэлээр бол олон өөрчлөлт хийгдсэн. А нөгөө талд бол хариуцлагын чиглэлээр бол дутагдaltaй байгаа гэдэг нь үнэн. А тийм учраас анхны хилэлцүүлгийн явцдаас нь төрийн албан хаагчийн ёс зүйн цахилгаан хариуцлагын тухай хууль орхигдсон байна гэдгийг асуудлыг бол гишүүд хөндөж ярьсан. Үүний дагуу хуульцсан байнгын хооронд эцсийн хилцүүлэх явцдаа 3-2-ын саналаар энэ хуулийн төслийг одоо 2021 онд боловсруулж улсын хурлд өргөн мэдүүлэхийг засгийн газарт алгасан ийм заалт орж байгаа. Одоо байнгын хооронд чуулган дээр санал хураалт хураагданаа. Ийм байдлаар бид бас шийдэх ёстой гэдэг нь харагдаж байгаа. 200 мянган төрийн албан хаагчаас одоо тийм нэг одоо төрийн албан хаагчийн асуудлаас болж өнөөдөр бүхэл бүтэн засгийн газар огцорч байгаа. А тэгвэл тэр шат шатанда тэр доороо ажиллаж байгаа төрийн албан хаагчин ч ажиллаа сэтгэлээсээ хариуцлага хийх ёстой. Хэрвээ ажиллаа сайн хийж чадахгүй бол тэр дээд шатныхын дарга нь хариуцлага хүлээлгэдэг байх. Бүхэл бүтэн засгийн газар огцордог биш үү? Ийм одоо асуудлыг шийдэх бол зайлшгүй шаардлага үүсэж байгаа бол өнгөрсөн